Орон дэргээ зөвштэй говийн мэдээ хэлбэр эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн хэлбэрийн товч агуулгад анхаарал хандуулна. 70 цадгын дулааны цахилгаан станц төрийн өмчтөд компани уул ширээнд зуухыг өөрчлөн сайжруулах ажлын хүрээнд Орос улбаны улсын Барна уулын БМК Энерго компани мэргэжилтнүүдийг хүлээн авч хурлах судлах санал солилцох ажлыг зохион байгуулж байна. Дэлхийд ганц миний Монгол бүх цагаан сарын баяр зориулсан цэцэрлэгийн ахлах насны хүүхдүүдийн үндэсний бүхий барилдаан дөрөвдөг жилдээ боллоо. Өмнөговь аймагт математикийн хичээлийн чанарыг ахиулах оюуны хурд хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Мобиком корпорац хэрэглэгчтэй барьж байгаа урамшууллыг үргэлжилсээр байна. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгийг одоо хүлээн авч үзнэ. Эхний мэдээллөөргий 70 цадгын дулааны цахилгаан станц төрийн өмчөд төвцөд компани уул ширэмт зуухыг өөрчлөн шинжлэх ажлын хүрээнд Орос улбаны улсын Барна уулын БМК Энерго компани мэргэжилтнүүдийг хүлээн авч туршлага судлах санал солилцох ажлыг зохион байгууллаа. 70 цадгын дулааны цахилгаан станцын найдвартай ажиллагааг хангах, техник эдийн засгийн үндэслэл боловсруулах, зуухны шинжилэлтэй холбоотойгоор техникийн зөвлөгөөнийг Улаанбаатар хотоос Монголын эрчим хүчний инженеруудын нийгэмлэг, Орос улбаны улсын Барна уулын БМК Энерго болон МЭЗ компаниас ажлын хэсэгэрж энэхүү уул ширэмт зуухыг өөрчлөн сайжруулахын тулд ямар технологиор яаж шийдвэрлэх талаар хэлэлцлээ. 70 цадгын цахилгаан станцын хэвийн найдвартай ажиллагаа хангах, техник эдийн засгийн үндэслэл боловсруулахаар Улаанбаатар хотоос 3 групп ирчээд байгаа. Энэ дээр яг хөрөөр МЭЗ компани групп, Монголын эрчим хүчний инженерийн нийгэмдгийн групп, тэгээд Оросын холбооны улсын вискийн завуудын тулсан өсөг групп гэдэг 3 групп ирчээд энд бид нэр асуудал ярилцж байна. Эцсийн шийд гаргаж амжаагүй. Тэгэхээр ямар ч байсан энэ станцын хэвийн найдвартай эдийн засгийн өндөр ашиглаж ажиллах тийм техник үндэслэл болсоо шаардлага бол байна. За шаардлагуудаа бид нэр ямар технологиор яаж шийдэх вэ гэдгээр эцсийн дүгнэлт гаргахад хараахан арай болоогүй. Ягаад гэвэл бид нөгөө олон хүмүүс олон үзэл санаа дэвшүүлж байгаа учраас эцсийн шийдлийг нэгдүгээр станцын энэ техникийн удирдлага ерөнхий инженер бусад техникийн хүмүүстэй ярилцсан. Хоёрдугаарт яг хөөөр зэрэг техникийн боломж, эдийн засгийн боломж бүх юм ингээд тавьж шүтэлцээ хийж үзнэ. Тэгээд энэний дараагаар бид нэг тодорхой шийдэлд хүрээд тэгээд цаашаа техник хүнсэл боловсруулах зураг төслийг хийж орох юм. Энэ станц одоо хэдий 20 жил ажилласан ч гэсэн хөөрхий бас нэгдүгээр технологи нь хуучирч байна. Хоёрдугаарт орчин үеийн шаардлага хангаагүй зарим нэгэн хоцрогдсон гэх юм уу муудсан технологи ашиглагдсан юмнууд байгаа. Ер нь тэгэл танаа орон нутгийнхан мэдж байгаа шүү дээ. Станц яаж зовж яаж жоохон өсрөнд хийж байгаа үед энэ дээр нь дээш нь татах станцын өөрийнх нь бодлого, энэ салбарын бодлого биш шүү харин. Станц өөрснөө санаачлал гаргаад энэ залуучууд ерөнхий инженер даргын тэр хөөцлөд ингээд ийм баг үрдүүлээд энэ үнэхээр оновчтой шийдэл гаргах боломж байна уу гэдэг дээр бид ингээд зөвлөдөө 2-3 өдөр энд ажиллах юм. Энэ үнэ сайхан систем их тоглодог. Байгаль орчин нөлөөлөл их муутай өргөл бүдүүлгээр ард түмэнд харагдарлаг харуuтай хайдаг. Тэгээд дулаан цахилгааны үе таслал гардаг. Торот хөрөмжөнд доголддог. Ажиллаж байгаа хүмүүсийн эрүүл ахуй нөхцөл муугаар нөлөөлдөг элдв янзын тийм технологийн хоцрогдоод гарчсан юм. Ер нь эднээс тань шинжилгээсээр аргагүй болсон юмнууд бол байна. Энийг ээлж дараатаагаар боломжит хэмжээгээр шийдэх юм асуудалтай бид нэр ноцолдож байна да. Тус ажлын хүрээнд хүрэлцэн ирсэн мэргэжилтэнгүүд 70 цадгын дулааны цахилгаан станцын үйл ажиллагаа, К1, К2 зуухны хийж конструкц холбогдох бичиг баримттай газар дээр нь танилцж мэдээлэл солилцлоо. Харин өнөөдөр буюу 2 сарын 7-ны өдөр орон нутгийн удирдлага дулааны цахилгаан станц төрийн өмчөд төвцөд компани бүх инженер техникийн ажилтан Өмнөговь аймагт эрчим хүчний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагын төлөөллөлтүүдийг урьж оролцуулан хаан улжирт буудлын хурлын танхимд уулзалт зохион байгууллаа. Ард иргэдэг дулааны эрчим хүчээр найдвартай хангах 70 цадгт хотын хүн амын эрүүл ахуйн утаагүй орчин бий болгоход нөлөөлөх ажлуудыг шийдвэрлэн эхний үе шатыг хэрэгжүүлж эхлээд байна. Энэхүү үе шат нь зөвлөх үйлчилгээ их зураг хийх гэсэн дарааллаар яамны шинжилгээ ухааны техникийн хороогоор баталгаажуулан дараагийн үе шатанда орох юм байна. За өнөөдөр манай 70 цадгт энэ дулаан цахилгаан станцын зуугны шинжилгээний техникийн зөвлөгөө болон зуугны шинжилгээтэй холбоотой Орос улбаны улсаас ирсэн мэргэжилтэнгүүд, Монгол улсын зөвлөх инженерүүд, манай станцын инженер техник ажилчтай хийсэн хэлэлцүүлэг ийм үйл ажиллагааны өрнөж байна. За манай зуугны шинжилэл бол ер нь бол манай зууг бол 18 жил ажилласан зууг байгаа. За эдийн засгийн утгаар бол өөрийнхөө өртгөө нөгч гисэн.
За тэгээд цаашдаа бол хүчин чадлын хувьд бол хөрвүүлцэхтэй бол одоо бас асуудалтай болсон. Техник технологийн хувьд бол бас уул ширэмт зууг гэдэг маань одоо байгаль орчны нөлөөлөл нь маш өндөр байдаг. Ашиг төлөв коэффициент их бага байдаг. Нүүрсийг бол их дутуу шатаадаг. Гэх мэт одоо согогтой бөгөөд утгатай тал бол маш өндөр юм зуухыг бид нар одоо 18 жил ашиглалаа. За тэр ашигласан зуухаа одоо бид нар гарцаа авахгүй орчин үеийнхээ хөгжилд одоо техникийн шинжилгэүүдийг одоо хүлэншөрөөд зууг бол өөрчлөх ийм одоо бодлого төлөвлөгөөний даваа бол манай станц бол ажиллаж байгаа. Станцын 100 өөрчлөсөн ч юм яахан гэхээр манай станцын дулааны хүчин чадал нэмэгдээс гадна дулааны эрчим хүчний найдвартай тогтвортой ажиллагаа байгаль орчны нөлөөлөл нь одоо 30-аас 60% багасах. Одоо бол одоо утаа байна шүү дээ, одоо аймагч нь одоо салхигүй бас утаатай болоод байгаа тийм. Утаа байна. За тэгэл агаарт хаягдах одоо тэр азотын давхар эсэл хөгжийн эсэл юм уу те CO3 гэсэн одоо нүрс хүчний хий гэсэн энэ хийнүүд бол одоо тодорхой процентоор дунджаар 30-аас 70% гэж бид тодорхойлж байгаа. Ийм процентоор багасгах. Ингэснээр мэдээж 70 задах хотын иргэдийн хүн ирүүл ах уу те утааны асуудал ийм давхар асуудлыг бид нар шийдэх зорилготойгоор бол энэ цугны шинжилгээ ажиллаа бол эхлээд эхний үе шат бол явж байна. Эхний үе шат бол зөвлөх үйлчлэгээ тэзүү хийх зураг хийх гэсэн юм дараалал явж байгаа. Энэ бүх зүйлээгээд яамны шинжилгээний техникийн хороогоор батлуулаад ингээд цаашдаа үйл ажиллагаа явагдана. За энэ дээр бол Оросын албаны улсын Барнаулын цуухны завод гэж байгаа. Манай Монгол улсын 4 цэцгэлгээ станц, 3 цэцгэлгээ станц гэдэг том станцуудын цуухыг барьсан юм Барнаулын одоо энэ Алтан край гэдэг манай Говь Алтан санхан байдаг. 600 мянган хүн амтай юм одоо үйлдвэр хот байгаа. Түүний хажууд Биск гэдэг бас зуухны үйлдвэр хот байгаа. Барнаул бол хөндөр чадлын зуух үйлдвэрлэдэг. Биск нь болохоор арай жоохон нам чадлын зуух үйлдвэрлэдэг. Зуухны төрлийн тоног төхөөрөмжийг одоо яг заводоос нийлүүлдэг юм газар. Энэ газруудтай бид нар 14 оноос ихтэй бол холбогдсон. Манай станц бол шууд одоо Барнаулын заводоос нь бол РОУ-гээ бид нар хэлдэг бууруулгын төхөөрөмж. Бойлер гэдэг одоо сүлжээний ус одоо дулаас суулгын юу халаадаг юм тоног төхөөрөмж. За тэгээ 500 м3 зарцуулалтаа сүлжээний ноцоос за ингээ бас тоноглуудыг бол авч ашиглаж ирсэн. Оросын одоо энэ тоноглууд бол найдвартай засвар үйлчлэгээ өөрснөө бол бүгдийг нь бол хэлж өгдөг, зааварчлагтайгаар ирдэг. Одоо бүх юм нь бол одоо нээлттэй яг ингээд зарсан бол цааш бус зүйлийг бол бүгдийг хангаж өгдөг юм зах зээл яг тийм чанартай бүтээгдэхүүн бол нийлүүлдэг газар байгаа. Энэтэй бол бид бас солигдоод одоо 3 жил гарan 4 жил шахуу болж байна. Тэгээ тэр хүмүүс нь бас энэ Улаанбаатар хотод бас ажил төрлөөр ирэхээ ялдамд өөрсдөө нийлүүлсэн бүтээгдэхүүн ямар хуваа танаа зугны шинжил ямар хуваа байдлаар хийгдгийг бид нар зөвлөгөө өгөх маягтай ирж байгаа л да. Ер нь бусламтай үт шатал процесстэй зуух гэдэг бол Оросоос гаралтай зуух. Тэгэхээр энэ зугуул одоо манад бол 5-6 газар ашиглагдаж байна. Ухаад ашиглагдаж байна. За бидний мэдгээр уяатлагад ашиглагдаж байна. Хөшгтийн хөндийн ашиглагдлаа. За Улаанбаатар хотор амгалангийн дулааны станц ашиглагдаж байна. За ийм газар бол ашиглагдаж байгаа. Өдөртөө ингээд үр ашиг өгсөн ийм зуухыг одоо бид нар ашиглах, ийм зорилготой хэлцүүлэг, техник зөвлөлийгээд одоо өгөгдлөө сонгох гээд, хүчин чадлаа сонгох гээд дандаа техникийн одоо инженерийн зөвлөх инженерүүд ирсэн байна. Мөн хаан олзогч буудлын хурлын танхимд зохион байгуулагдсан уулзалтын үеэр дараах асуудлуудыг хөндлөн ярилцлаа. Үүнд 70 задад хотын дулааны цахилгаан станц нь 2000 онд байгуулагдсан бөгөөд Хятад улсад үйлдвэрлэсэн K2 маркийн 200, Япон улсад үйлдвэрлэсэн DNG 6155 маркийн 3 мегаваттын хүчин чадал бүхий 2 турбо генератор, захилгаан дулааны хянах хэмжүүр автоматик хийм ус бэлтгэлийн тоноглоод болон дулааны сүлжээний хамт баригдаж ашиглалтанд орсон. Одоогийн K2 маркийн зуух нь 18 жил тасралтгүй ажиллаж техникийн шинжилэл хийх шаардлагатай болоод байна. Энэхүү зуух нь нүүрсийг 56.8%-аар дутуу шатааж, утаа их ялгаруулан агарын бохирдол үүсгэж байгаа тул уул ширмэн зуухыг заавал солих шаардлагатай гэдгийг уулзалтанд ирсэн инженерүүд хэлж байлаа. 2000 онд байгуулагдахтаа Хятад улсад үйлдвэрлэсэн тэгээд уул ширмэн дээр нүүрсийг үеэр шатаадаг 27 тонцгийн хүчин чадалтай уурын зуух бол анх бол баригдсан. Одоо ингээд нийт 18 дахь жил рүүгээ орж байна. Нийт ажилласан цаг маань одоо баг 85-аас 87 мянган цаг ажиллаад байна. За яг өөрийн анхны өртөг маань одоо 2.5 тэрбум төгрөг байсан бол одоо ингээд өнөөдрийн бол үлдэх өртөг нь бол 400 сая төгрөгтэй болжээ. За түрүүний мэдээлэлээр та нар бас сонссон бах. Энэ 400 сая төгрөг гэдэг нь зөвхөн одоо энэ барилга байгууламжийн л мөнгө үлдэж. 100 бол
одоо зайлшгүй шинжлэх бол асуудалд оржээ. Ер нь бол энэ чигээрээ явах юм бол 1-2 жилийн л нас байна. Тэгэхээр энийг бид нэр бас нэг өөрчилж харлаа. За хоёр дахь асуудал болохоор Өмнөговь аймаг. За тэр тундаа 70 задах тот маань өнөөдөр бол өдрөөх тусам хурцтай хөгжиж байна. За ялангуяа хөгжлийнхөө дагаад энэ байшин барилга их өргөдөж байна. Энийгээ дагаад дулааны эрчим хүчний бас хэрэглээ бас нэмэгдэж байна. За дараагийн асуудал нь болохоор 70 задах тот маань Улаанбаатар хотоос бас дутгааргүй утааны асуудал үүсэж байна. Агарын бохирдлын асуудал. Энэ агарын бохирдлын асуудлыг шийдэх гол гарц нь юу гэхээр бидний эхний ээлжинд бол харж байгаа юм болохоор төвлөрсөн дулаан хангамжт бол 24 цагийн найдвартай дулаанаар хангая хэрэглэгчдийг. За дараагийн асуудал нь болохоор одоо Өмнөговь аймаг маань 2013 оноос эхлээд төвийн бүс эрчим хүчний системтэй цахилгаан эрчим хүчээр бол хангагдаад эхэлсэн. За яг цогццын 70 задагдын 110 кВт-ийн цахилгаан дамжуулах агарын шугам бол одоо нэг хэлхийд буюу одоо яг ашиглалтын түвшний найдвартай байдлын хувьд болохоор 100% хангалттай бол биш. За та бүгд мэдж байгаа нэг засвар үйлчлэгээ ордог. Тэрийг тэх үед Өмнөговь аймаг бол тодорхой хэмжээгээр бас тоггүй болдог. Энэ үед нь яаж ажиллаж байсан бэхээр өнгөрсөн хугацаанд бол манай станц аймгийн төвийн хэрэглэгчдэг бол цахилгаан эрчим хүчээр бол 100% ажиллаж байсан. Одоо бид нар станц энэ онд бол төвийн бүс эрчим хүчний системтэй зэрэгцээ залгана. Төвийн бүс рүү бид нар цахилгаан эрчим хүчийг түгээнэ. За цахилгаан эрчим хүчнийхээ үйлдвэрлэлийг нэмэгдүүлнэ. За 70 задах хотын ялангуяа өвлийн үйлрэл цахилгаан эрчим хүчний найдвартай байдал бол дээшлэнэ. Энэ хэрээрээ бид нар цахилгаан болон дулааны эрчим хүчний найдвартай байдал бол ингээд дээшлэх юм аа. Дараагийн асуудал нь энэ хүн зуухны шинжил нэмэгдэж, зуухны ачаал нэмэгдээд, агаарын бохирдол, за төрөний дулааны ачаал хэтрээ нэмэгдээ. Дараагийн асуудал юу гэхээр 70 задах хот маань өнөөдрийн 21-р зууны шинэ хот болох ёстой. Шинэ хот болохын гол давуу тал нь юу гэхээр бид нар шинэ барилга байгууламжийг бол маш ихээр барьж байна. Хэрэглэгчид маань бас 21-р зууны соёлтой хотод амьдрахыг бас хүсэж байна. Тэрний ганц асуудал болохоор одоо хэрэглээний халуун усны асуудал. Өнөөдөр хүртэл бид нэр тодорхой хэмжээнд хэрэглээний халуун усны одоо бойлер нацсан шугамшүүлжийг шийдсэн боловч өнөөдөр хүртэл өгч чадахгүй. Тэгэхээр цаашдын асуудлыг бол одоо аймгийн засаг даргын бус мөрийн хөтөлбөрт бас орсон ажил байгаа. Хэрэглэгчдээ бас хэрэглээний халуун усаар хангая. Тэгэхээр энэ хүн асуудал бол тогтворч нь хэрэглээний халуун устай болгоё гэсэн. Тэгэхээр энэ асуудал болохоор одоо энэ ойрын хугацаанд бол энэ зуухны шинжилгээ хийгдснээр бас хийгдэх боломжтой юм. Техник технологийн шинжилэлтийг хийснээр 70 задгатын эрчим хүчний хэрэглээ жилээс жилд өснө нэмэгдэж түүнийг ханган ажиллахын тулд одоогийн байдлаар дулаанжуулалтын тоноглолыг бүрэн хүчин чадлаар тооцоод нэг зуухны хүчин чадал хүрэлцэхгүй 40% энергийн дутагдал орж байгаа тул хүчин чадлыг нэмэгдүүлэх шаардлагатай юм байна. Мөн зуухны хүчин чадлыг нэмэгдүүлснээр энэ оноос эхлэн төвийн бүсэнд нэгдсэн сүлжээтэй зэрэгцээ ажиллагаанд ажиллаж захилгаан ачааллыг шат дараалан нэмэгдүүлснээр төслийн хүчин чадалд ойртуулах, зуны улиралд 102 турбины горимд ажиллах нөхцөл бүрдэх. Зуухны шинжилэлт хийснээр зуны улиралд хэрэглээний халуун усаар хангах боломжууд бүрдэх юм байна. Дэлхийд ганц миний Монгол бүх цагаан сарын баярт зориулсан цэцэрлэгийн ахлах насны хүүхдүүдийн үндэсний бүхий барилдаан дөрөвдөгчөлтэй боллоо. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг дэлхийд ганц миний Монгол бүх цагаан сарын баярт зориулсан үндэсний бүхий барилдааныг удуулын нэрэмжит 11-р цэцэрлэг биеийн тамирын спортын газартай хамтран цэцэрлэгийн ахлах насны хүүхдүүдийн донд дөрөвдөгчөлтэй зохион байгуулад байна. Хаврын тэргүүлсээр цагаан сарын баярыг тохиолдуулаад аймгийн биеийн тамирын спортын газар бүхий холбоо за эс удуулын нэрэмжит улсын тэргүүний 14 цэцэрлэгтэй хамтран цэцэрлэгийн насны хүүхдүүдийн барилдаа, сургуулийн насны хүүхдүүдийн барилдаа, тэгээд улс аймгийн хамтлагтай хүүхдүүдийн барилдаа гэж 3 өдөр дараасан барилдааныг зохион байгуулж байна. Өчигдөр сургуулийн насны хүүхдүүдийн барилдааныг 3 насны ангилаар зохион байгуулсан. Өнөөдөр цэцэрлэгийн ахлах насны хүүхдүүдийн дунд энэ үндэсний бүхий барилдааныг зохион байгуулж байна. 64 бүх барилдаанд нэрээ бүртгүүлсэн байна. Энэ барилдаа маань 4 төсөлдөө зохион байгуулагдж байна. 4 жилийн өмнө анх зохион байгуулж байхад за манай өсвөрийн энэ цэцэрлэгийн насны хүүхдүүд маань баг өмсгөлгүй байсан гэсэн бол өнөөдөр бол бүгд 100% өмсгөлтэй болцсон байна. Бас барилдах дөртэй болцсон байна. Бид бас энэ өсвөрийнхөндөө энэ бага насныхандаа илүү анхаарал тавьж байж бүхий спортыг хөгжүүлэх ёстой. Тэгээ энэхүү арга хэмжээг манай аймгийн анхлан мөнгө хот захиралтай Өмнөговь гавь хамтсан жил болгон ивент гэдэг биеийн тамирын спортын газар 11-р цэцэрлэг хамтран зохион байгуулдаг.
Энэ жилийн бас нэг онцлог маань юу гэхээр энэ Монголын үндэсний олимпиадаас олимпизм ба бие болдрын хүмүүжил сэдвүүд энэ боловсрол орлооны хүрээнд төсөлтийн насны хүүхдүүдийн хандунд бас бага олимп 2018 зохион байгуулж байгаа. Нэг төрөл нь одоо энэ үндэсний хүүхдийн барилдаа тэгээд хөнгөн атлетик, уран хөдөлгөөнд нийтийн гимнастик гэсэн спортын 5 төрлөөр зохион байгуулна. Энэхүү тэмцээн нь хүүхэд багчуудаа багаас нь бие бэлтрийн өв тэгш хөгжилтэй болгох, Монгол бөхөөрөө бахархах, даган дуурах, Монгол бүхийн дэг жаягаас таниулах, Монгол бөхөөрөө хичээллэх дур сонирхолтой болгох зорилготойгоор зохион байгуулж байна. Уламжлалт болгож сургуулийн өмнөх боловсролын насны хүүхдүүдийн дунд бүхийн барилдааныг анх санаалцснаас хойш одоо 4 дахь жилдээ уг арга хэмжээгээ зохион байгуулж байна. За хүүхд багчуудаа багаас нь одоо бие бэлтрийн өв тэгш хөгжилтэй болгох, за бөхөөрөө бахархах, түүнийг даган дуурайх, уламжлалаа бас үргэлжлүүлж авч явах, за хувцас өмсгөлийг иж бүрэн өмсөж сурах, ийм зорилгоор бас бүхийг анхлан зохион байгуулж ирсэн. За өдгөө бол одоо бид 4 дахь жилдээ энэхүү тэмцээнийг зохион байгуулахдаа аймгийн биеийн тамир спортын газар, за Өмнөговийн говь гээд манай аймгийн арслан мөнхөт арслан маань бас дэмжиж ивент тэтгэж угаар одоо бүхийг одоо өнөө хүртэл зохион байгуулах боломж нөхцлөөр ингэж хамтран ажилладаг байгууллагууд байд юм аа. За манай цэцэрлэг энэ тэмцээнийг бүхийг барилдааныг зохион байгуулад одоо хүүхдүүд маань бүр өргөн дэргэлгээр оролцдог болсон, бүгд иж бүрэн хувцастай болсон, энэ тэмцээнийг хүсэн хүлээдэг болсон. За өнөө жил бол одоо 64 мөх барилдаж байна. Ингээд уг арга хэмжээг ингээд цаашдаа ч гэсэн бид ингээ хамтын хүчээрээ зохион байгуулж одоо аймаг орон нутгаас маш сайн чанартай бөхчүүдийг төрүүлэх ийм сайхан ажил хийж зохион байгуулд юм аа. Мөн энэ удаагийн тэмцээнд оролцож буй хүүхдэд жилээс жилд өмсгөл, хувцас жигдэрч туршлагажиж буй зохион байгуулагчид хэлж байлаа. Тус бүхийн барилдаанд 70 задгад сумын 10 цэцэрлэгийн нийт 60 горой бөхчүүд задгаллаа. 26 цэцэрлэг задаг. За энэ гэдэг үү? Нэрийг гэлдэр мэддэг. 5 настай. За миний мэддэг нэг байна уу? Ямар байгаа? За ямар мэднээс нь татаж байгаа. Ээж автай хайртай шүү. Дүү хайртай шүү. Аав хайртай шүү. Намайг төлгөө өгдөг. 26 цэцэрлэг. Илдэг бай бүлгээ сурдаг. Яс бахтаар энэ тэмцээнд хэдлэх удаага орж байна? Ангуудаа. За мэддэг мэх байна уу? Мэддэг мэх байна уу нэг нь? Ямар мэддэг байгаа нь? Спорт гэх. Спорт. Намайг урдий тэгээ. За энэ жаатаа хандаж ирэх байна уу? Чаптаа шүү, мэвотаа шүү. Сарчидээ сайхан чинтэй. Уг тэмцээнд 64 бүх зодголсноос төрөө бөхөөр 23 дахь цэцэрлэгийн од гараг, үзүүр бөхөөр 4 дугаар цэцэрлэгийн нацагдорж, 3 дугаар байрт 23 дугаар цэцэрлэгийн даваа сүрэн, 4 дугаар байрт 8 дугаар цэцэрлэгийн бат эрдэнээр шалгарлаа. Харин үзэгч олноо баясгасан уран барилдаанд бөхөөр 8 дугаар цэцэрлэгийн хөсөл баяр, уран гараатай бөхөөр төрт баярнаар тус шалгарлаа. Энэхүү тэмцээнийг Өмнөговь компаниас 4 дахь жилдээ ивент тэтгэж ажиллаад байна. Манай аймагт математикийн хичээлийн чанар үзүүлэлтийг сайжруулах оюуны хурд хөтөлбөрийг хэрэгжүүлснээр ахиц гарч хүүхдүүдийн амжилт дэвшлэж байна. Урилгаар 4 математикийн багшийг 70 задгад сумын төвийн сургууль багшлуулж сурагчдад тогтмол сургалтыг зохион байгуулж байна. Мөн сумдын математикийн багш нарын ур чадвар арга зүйг сайжруулах зорилгоор заах аргын сургалтуудыг зохион байгууллаа. Төвийн сургуулиудын сурагчдад математикийн хичээлийн сургалтыг тогтмолжуулсны зэрэгцээ багш нарыг ажлын байран дээрээ суралцаж хөгжих боломжуудыг бий болголоо. Түүнчлэн аймаг бүсийн чанартай олимпиадыг аймагтаа зохион байгуулж багш сурагчид өөрсдийн мэдлэг чадвараас сорж цаашид хэд хэдэн зүйлд анхаарч ажиллахаар болжээ.
Тодорхойлбол хүүхдийг бүр багаас нь математик хичээл сонирхолтой болгох, бага ангийн багш нарын ур чадварт анхаарах, сумтын хүүхдүүдийг математикийн хичээлийн сургалтанд хамруулах ажлуудыг зохион байгуулахаар болсон байна. Энэ ажлынхаа хүрээнд бол 12 жилийн сургалттай нийт 5 сумын 6 сургууль дээр 2 удаагийн давчрамжтайгаар сургалтыг өөрийн биеэр зохион байгууллаа. Мөн сурагчдын улирлын амралтаар 1-2 дугаар улирлын амралтаар сургалтыг 12 дугаар ангийнхандаа зохион байгууллаа. Сая 2 дугаар улирлын амралтаар нь 12 дугаар ангийн нийт 530 сурагчаас тандах сорилго шалгалтыг авч анализыг урд жилүүд ихтэй харьцуулж үзээд байна. Энэний ар дээр нь мөн 12 дугаар ангийнхандаа чиглэсэн сумд болон аймгийн төвийн хүүхдүүдтэй сургалтыг зохион байгууллаа. Маш томоохон багийн ангийн багш сурагчдын 500 гаруй сурагч оролцсон 70 гаруй багш оролцсон юм бага ангийн сурагчдын анх дугаар олимпиадыг зохион байгууллаа. Улсын чанартай 3 олимпиадыг Өмнөговь аймагтаа татан авчирч зохион байгууллаа. Удаа дараагийн сургалт олимпиадыг зохион байгуулсны үр дүнд математик сонирхолтой хүүхдийн тоо нэмэгдэж байна. Тодорхойлбол Мазаалай түргэн бодлтын улсын олимпиадад 400 гаруй хүүхэд оролцож байсан бол энэ удаагийн олимпиадад 1000 орчим хүүхэд оролцжээ. Өмнөговь аймаг нь 1980 оноос хойш математикийн улсын олимпиадаас медаль хүртэж байгаагүй юм байна. Ийм учраас математикийн амжилтыг ахиулах зорилгоор аймгийн хэмжээнд математикийн хичээлийн чанарыг ахиулах оюуны хурд хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Оюуны хурд хөтөлбөр хэрэглэснээр хүүхдийн сурлагын чанарт ахиц гарч багш нар харилцан дуршлах солилцох олон боломжууд нээгдээд байна. Өмнөговь аймгийн засаг дарга урилгаар ирж ажиллаж буй багш нартай хамтран ажиллах гэрээг сунгаж хөтөлбөр хэрэгжихэд дэмжиж хамтран ажиллахаар боллоо. Энэ математикийн хичээл ер нь бол яг математикийн хичээл математикийн жирийн математик заах багш нар бол байна гэсэн. Зааж байна. Сайн. Одоо суур бол байна яг. Тэ? Нөгөө програмынхаа агуулгын. Яг нөгөө олимпиад гэдэг ойлголт бол үүндээ байхгүй юм л да. Тэр чинь нөгөө шал өөр хоёр юм байхгүй. Олимпиадын бодлого одоо жирийн нөгөө математикийн сурах бичгийн бодлого хоёр шал өөр. Энд чинь сэтгхүү нөх өөр байхгүй. Тэгээ одооноос одоо тийм сэтгхүү сууж эхэлж байгаа. Одоо манай 3 дугаар сургууль дээр ихэд бол одоо байдал шал өөр болж байгаа. Одоо ингээл одоо сая багын намар зохион байгуулсан олимпиаданд бол багын хүүхдүүд бол их идэвхтэй орж байгаа. Сая багшийн дэдийн нэрмжтэй олимпиаданд бол бас манай багын хүүхдүүдийг их идэвхтэй ороод байгаад би их бас олзуурхад багийн багш нартай бас тулж ажиллах хэрэгтэй юм байна гэж одоо их яг багийн багш нарыг их чадахжуулах хэрэгтэй. Энэ Үргэлжлүүлэн та бүхэндээ Өмнөговь Mobicom салбарт зарлагдаад байгаа урамшууллын талаарх мэдээллийг хүргэж байна. Сар шинэ бэлгэний картууд худалдаанд гарсан байна. Та ажил төрлийн 10 карт худалдан аваад дахин 1 карт бэлгэнд авч картаараа дугаараа цэнэглээд өсөг цуглуулан үг бүтээж гар утасны эзэн болоорой. Мөн шинэ дугааруудаа урамшуулал зарлаад байна. Сар шинэ бэлгийн карт маань урамшуултай байгаа. Тэгэхээр эдгээр картууд маань 1000, 2500, 5000 гэсэн 3 төрлийн карт байгаа. Та нэг төрлийн картнаас 10-ыг авбал нэг өнгөө дагалдах хэрэгтэй. Мөн карта усаад картаараа цэнэглэлт хийсний дараа та карт болгоноос үг цуглуулж үг бүтээж гар утасны эзэн болох байгаамаа. Тэгэхээр гар утасны супер аснууд маань iPhone 10 болон Samsung-ийн G3 за Huawei-гийн Y5 гэсэн эдгээр утасны эзэн болох боломжтой байна. Тэгэхээр та бүхэн маань хайртай дотны хүмүүстэй сар шинэ бэлэг болгон нэгжин карта бэлэглэнгээ мөн давхар гар утасны эзэн болох боломжтой байна. За дараагийн шинэ урамшуул маань шинэ дугааруудтай мөн урамшуултай байна. Тэгэхээр та бүхэн маань шинэ дугаар худалдан аваад урамшуулт оролцсон. За энэхүү урамшуул маань 14-өөс 23 насны залуучуудад зориулсан урамшуул байгаа. Тэгэхээр хэрв та биеийн насны хэрэглэгч бол 85 шинэ дугаараа худалдан аваад Facebook-에 90 хоногийн эрэхтэй 1000 нэгжтэй 90 хоногтой мөн хосууд хоорондоо өнгөө ярих ярианы эрэхтэй ийм дугаар байна. Тэгэхээр хүссэн дугаараа та PS chat болон Mobicom-ын салбар дээр Өмнөговь салбар дээр ирээд 85 дэх дугаараа сонгон авч Facebook-에 90 хоногийн эрэхээ ашиглангаа хоорондоо өнгөө яриагаа хэрэглээрэй. За дараагийн нэг шинэ урамшуул маань My Mobi багц болон Hybrid багцтай урамшуулт байгаа. Та дараалал бүртийн хэрвээ дугааргүй бол бүх сүлжээнд хязгааргүй ярианы эрэхтэй багц болон сүлжээндээ яриа хязгааргүй багцаа сонгон аваад дугаараа мөн үнэлбэргүй авах боломжтой байгаа.
За эдгээр дугаарууд маань 94, 95, 0-той дугаарууд байгаа. За мөн 99-тэй, 99-тэй дугаарууд байгаа. Эдгээр дугаараа та мөн салбар дээр бичиг баримттайгаа ирээд дугаараа үнэлбэр бүргөө үүсгээд бүх сүлжээндээ хязгааргүй арийн ирэх болон сүлжээндээ арай хязгааргүй дата хязгааргүй багцуудаас сонгоо аваад хэрэглээрэй. За дугаараа та 6 сар болон 9 сарын хэрэглээ хийсний дараа мөн Mobicom дээр худалдаалагдж байгаа хамгийн сүүлийн үеийн 4G сүлжээ дэмжих мөн камерын үзүүлэлт хүчин чадлаар сайн Samsung-ийн утаснууд болон Huawei, за Apple брендийн утаснуудаас та худалдан авч мөн лизингээр авах боломжтой байна. За тэгэхээр Mobicom-ийн үндсэн хэрэглэгч болсноороо та эдгээр утаснуудыг ямар нэг хүү төлөхгүйгээр авах боломжтой байгаа. За хүүгүй лизингээ 1 жил болон 2 жилийн хугацаатаар үүсгэн авах боломжтой. За сүүлийн үеийн шинэ утаснууд ирсэн тул та бүхэн Өмнөговь Mobicom-ийн салбар дээр ирж сар шинийн бэлэг болгон хэн нэгэн дотны хүндээ бэлэг болохоор мөн утас авах боломжтой байна. Мөн Mobicom-ийн дугаараа олон жил хэрэгжилж байгаа болон сүүлийн 6 сарын хэрэглээ нь нэгжийн цэнэглэлт болон ярианы хөтөлбөр та 10,000, 15,000, 25,000, 35,000-аас хэрвээ та дээш төлдөг бол бэлэн мөнгөний зээлийн үйлчилгээ мөн авах боломжтой байгаа. Та хэрвээ энэхүү зээлийн үйлчилгээнд хамрагдаж зээлийн гэрээгээ байгуулаагүй бол бичиг баримттайгаар зээлийн гэрээ байгуулснаар та хүссэн газараасаа хүссэн цагтаа мессеж илгээн шуурхай зээл авах боломжтой байгаа. За энэхүү зээл маань 10,000, 50,000, 100,000, 200,000 төгрөгөөр 1 сарын хугацаатай зээл олгож байгаа. Мөн та Mobicom-ийн дугаараа олон жил хэрэглэж байгаа бол сүүлийн 6 сарын хэрэглээ нэгжийн цэнэглэлт болон ярианы төлбөрөө 10,000, 15,000, 25,000, 35,000-аас дээш төлдөг бол бэлэн мөнгөний зээлийн үйлчилгээг авах боломжтой юм байна. Энэхүү зээлийн үйлчилгээнд хамрагдахын тулд бичиг баримттайгаа салбар дээр очин гэрээ байгуулснаар хүссэн газараасаа хүссэн цагтаа мессеж илгээн шуурхай зээлийг авч болох юм байна. Зээлийг 1 сарын хугацаатай 10,000, 50,000, 100,000, 200,000 төгрөгийг зээлэх боломжийг олгож байна. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөртэй хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийн хөтөлбөр хүртэл түр баяртай.